Хажуу талаас аймар гоё харагдаж байгаа биз. Ямар ч алдаа мадаггүй. Тэрийг би яг Америкаас нь хайгаад олоогүй шүү дээ. Тэр scam үү? Тэр scam мөн үү? Америк амттангууд part 2. Байна уу? Гоё сонсогдож байна уу? Гэт ASMR гэвэл яах вэ? Гоё байвал үргэлжлүүлээд үзээрэй заа юу. Та бүхэнд л зориулж юм юмтай боллоо шүү дээ. За, сайн байцгаана уу? Өнөөдөр part 2-оор юу идэх вэ гэхлээр эдгээр амттангуудыг туршиж үзэх болно. Эдгээрийг бас туршиж үзэх болно. Энийг бас үзнэ. Эхэлцгээе. За, эдгээрийг маань одоо юу гэх юм бэ? Bars гэх юм уу? Юу гэх юм одоо сайн мэдэхгүй байна. Ямар ч ч нэг иймэрхүү хэлбэртэй олон төрлийн юмнуудыг идэж үзэх гэж байна. За, шууд баригдсанаас эхэлье. Chewy protein bar. Тийм ч ядуун биш юм байна. Шүдэнд бол самарнууд нь наалдаж байна. Үнэхээр л зажлууртай юм байна. Зажлаад байхаар яг хуу дажгүй гоё юм байна. Шоколадтай ард талдаа. Жоохон аргун санагдлаа. 10-аас 6 оноо. Энэ төрлийн үзэцгээе. Nature Valley Protein Peanut Butter Dark Chocolate. Нүшүүн хоорондоо ялгаа байдаг юм уу? Энэ арай зузаан юм байна гэхгүй. Нэг ялгаа алга. Гэхдээ энэ нимгэн учраас арай л дээр юм байна. Нэг удаан их зажлаад авахгүй 10-аас 7 оноо. Just Chewy bar. Oats and chocolate strawberry. Оо, энэ дээгүүрээ гоё drizzle хийсэн юм. Гоё. Гоё харагдаж байна. Энэнээс болохоор жимс үнэртэж байна. Strawberry bar. Гүзээлзгэнтэй гэсэн штэ. Тэгэхээр гүзээлзгэн нь бол үнэртэж байна. Энэ дажгүй шүү. Нэг юм гүзээлзгэнний юм уу тийм? Нэг юм амд ороод ирэхээр арай гоё болж байна. Энэ нь 10-аас 8 оноо. Soft and chewy. Granola bar. Chocolate chip. Ард талдаа шоколад юм байна. Энэ бол яг овёос идэв штэ. Тэр овёос нь ингээд яг дангаараа байгаа юм шиг мэдрэмж амтагдаж байна. Болохоогүй яг тийм хатуугаараа. Уус хараас нь бүр овёос нь харагдчих штэ. Тэгэхгүй энэ одоо арай л эрүүл юм уу? Яг уу яг муу юм алга. 7.5 оноо. За, энэ шар будаа шиг юмтай юмыг идэж үзье. Sesame Chikki. Organic. No glucose syrup, corn syrup, no preservatives. Made with jaggery. Гүнжний өөр эзтэй тий. Мм. Мм. Оо. Мм. Nice. Ёстой гоё. Би энэ амтыг санаж байна. Би энэ амтыг мэдэх юм байна. Монголд нэг ийм юу байдаг билээ? Үнэхээр адилхан байна. Монголын биш гэхдээ Монголд байдаг. Гоё гоё. 10-аас 9 11 3 оноо. Би яг энэ амтыг мэдээд байна. Юу гэдэг билээ? Та нар нэрийг Монголд байдаг юмных нь нэрийг мэдчихвэл бичээд өгөөрэй. Бүр ёстой яг дотно амт шүү. Гоё юм. Энэ ёстой гоё юм. Энэ гурвыг идэж үзье. Энэ болохоор штэ. Organic fruit strip гэнэ. Ямар нэгэн янз бүрийн амтлагч энэ тэр чинь нэмэггүйгээр яг л жимсээр нь ингээд stick юм хэлбэртэй болгоцсон л гээд ойлгож. Raspberry. Гоё юм. Гоё гоё амттай. Яг raspberry-гийн special амт. Өө, энэ ёстой raspberry-тэй мэн гэж шууд хаахаар бол биш байна за юу. Наа чи нэг алим orange хоёртой штэ гэд хэлвэл итгэхээр л юм байна. Дажгүй дажгүй гоё юм. 7.3. Strawberry гүзээлзгэнэ. Гоё юм. Энэ ёстой гоё чимчгэнсэн гоё амт. Ёстой гоё. Таатай. Мм. Мм. Гоё. Энийг өөртөө ингээд гоё гоё. Сайн идэвхтэйсэн юм а, дараа нь хэлье. Энд 9.4 оноо. Wildberry зэрлэг жимснүүд. Зэрлэг болчихоороо даруухан болчихсон юм байх даа. Үгүй л аймаар юм тий. Энэ даруухан амттай юм. Тийм онцгойд ии гэд гараад ирчихээр тийм амт байхгүй за юу. Зүгээр л гоё хатаамал жимс. Жимсний хатаамал. Одоо хэлэхтэйсэн юм аялья. Эднэрийг ингээд амдаа хийж байгаад хазахгүйгээр ингээд идвэл гоё юм байна. Шим шөлтөн сором үлжээд. Нэг юмыг ингээд шууд дуусгачих хүсэлгүй гоё амтыг удаан мэдэх хүсэлтэй хүмүүс л ингэж идвэл гоё юм байна. За, энд 7 оноо. За, ийм хоёр төрлийн бас байна. Энийг үзье. Strawberry Notre Game. Naturally flavored with other natural flavors. Йоо, юм заваан юм бэ. Аа. Муухай нөгөө шүдэнд нь автдаг. Гурилан. Нөгөө нэг юм зардаг штэ, та нар мэднэ. Голдоо юм бариантай бичин байдаг штэ. Зах махаар явахаар ингээд шилэн хоргон дотор хийцэн байж байдаг. Би юм угаас дургүй барин марин юм зөлгөн бүлгэн дургүй дургүй. Sorry, 4 оноо өглөө. Blueberry нь одоо ялгаагүй л болох уу? Blueberry. Одоо юу ч хэлэх вэ? Угаасаа муухай. 3 оноо. Эднэрийг та нар мэдэх байх оо. Ялангуяа энэ хоёрыг илүү сайн мэдэх байх тий. Хамтдаа энэ амтыг дахиж мэдрээд оноо өгцгөөе. Эд нар чинь нөгөө жимс самрын цуглуулганууд. Cranberry set-ийг нь эхлээд үзье. За, cranberry буюу анар жимсийг нь эхлээд үзье. Энэ хардын ишин нэ. Биш вэ хөө, үзэн мэдчихлээ, хуурцсан биш үү энэ чинь. Олигтой гэрэл мэрэл байхгүй харагдахгүй маа. Үзэм байсан байх ч үү. Үзэм яах вэ дангаараа. Би бол нэг дуртай биш үү. Энэ анар нь улаан өнгөтэй. Дахиад үзэм. Намайг хуураад байна уу та нар? Би анарыг энэ бол за энэ жинхэнэ анар байна за юу? За юу? Энэ хар та нар. Харуулчихаач тээ. Харуулчих л та. Яаж харуулах вэ? Бүп. Одоо анар байна. Анарт гоё. За, энэ удаа шиг өрнүүдийг нь бүгдийг нийлүүлж байгаад ингэж байгаад идье. Хушиг. Энэ хушиг аюу гоё зөөлөн байна. Almond. Almond ч гэсэн гоё. Гоё тосорхог амтагдаж байна. Өөр энд юу гэдэг? А, ногоон өнгийн самар байгаа юм байна. Ногоон өнгийн самар чи хаана? Энэ юм бах та. Бодвол энэ юм шиг байна л даа угаасаа. Үзүүлээч, үзүүлээч, үзүүлээч аа. Би тэгт юм самар мамарны бас харшилтай. Яана анафилакс болчих үүдээ ч одоо. За больё. За, дажгүй дажгүй. Гэхдээ тийм ч гоё биш. Нэг иймэрхүү микс бол нэг бас гоё хийдэг юм аа. Би ч нэ харшилтай болохоор жоохон ингээд жоохон айдастай идээд иддэг учраас 6.5 оноо. За, энэ ямар ялгаатай байгааг үзье. Нэг ялгаагүй харагдчих. <gasps> Энд миний дуртай самар байна. Урт самар том. Энэ аймар гоё тий. Би энд дуртай. Энийг шууд идье. Ёстой гоё. Бусад нь адилхан юм байна уу? Энд нь болохоор штэ pumpkin seeds гэж байна. Тэгээд энд нь болохоор pumpkin ээ? Аа, тийм адилхан биш дээ. Энд нь илүү юм sunflower seed гинэ. Тэгээ энэ үзмээрээ л ялгаатай. Brazil nuts гэдэг нь саяны энэ том урт нь юм биш үү? Энд болохоор almond байгаа юм байна. Энд нь саяны том Brazil байгаа юм байна. Бусад нь no difference. Ямар ч ялгаагүй. Дахиж идэх шаардлага байхгүй гэж би үзэж байна. Мм. Энд нь мэдээж арай илүү оноо өгнө. Миний дуртай самар байгаа учраас би 8 оноо өглөө. Энийг үзье. Planters Trail Mix Tropical Fruit and Nuts. За, энд нь юу байгааг уншаад өгчихье. Peanut, dried apple, pineapple, yogurt flavored covered raisin, banana, raisins. Вау, энэ ёстой хамаагүй гоё гоё юм шүү дээ. Саяны эд чинь трейлер байсан байна. Clear hair энэ хүртэл нулимсаа дуслуулж уйл. Уйлчлаа. За, яг саяны хэлсэн юмнуудыг идэж үзье. Йоо, энэ одоо юу нь вэ? Мэдэхгүй юм сонин юм гараад ирлээ. Банан юм баг та. Хатаасан жимс байна. Дараа нь учир нь олъё. Өө, банан энэ байна. Арайчтай бас тийм банан ч гэж юу байх вэ? Мм. Давстай банан болсон байна. Just nut самар. Мм. Энэ гэхдээ аягүй зөөлхөн самар байна. Би яг энэ саяны шиг юм самар дуртай байхгүй. Яг ийм. Монголд идэх нь бол азтай самарнууд байдаг шүү дээ. Энэ гоё те. Энэ болохоор юу лээ? Peanut. Peanut. Peanut гоё. Гоё. Аймар гоё зөөлхөн. Зөөлхөн самар идэхээр яагаад ч юм гоё тослог санагдаад байдаг. Сайн гоё томоорон энэ шүү за. Ийм юм байлуу. Raisin. Зүгээр үзэм. Давстай очиж гадуураа. Энэ дотор байсан үзэмнээс ялгаатай шүү дээ. Биш, энэ дотор байсан. Энэ доторх нь black raisin гэсэн байсан. Энэ нь болохоор зүгээр бор үзэм, энэ хар үзэм юм шиг байна. Өөр юу байлаа? Cashews. I don't know. Cashews гэж юу юм? Йоо, юм ч аймар хэцүү юм би. Би нэг онгойл ангайлгаж байгаад хараадах юм. Оо, энэ хартаа ийм гоё юм гараад ирсэн дотроос. Энэ нөгөө йогурт юм байна. Мм. Мм, гоё юм байна. Мм. Дотроо үзэмтэй гадуураа йогурттай. Амттан гэнэ. За, өөр сонин нэртэй юм юу юм болоо? Тийм special харагдаж байгаа юм бэ нү? Түрүүний энийг юу хийсэн чи олсон. Энэ нөгөө нэг dried pineapple атаас ананас нь байсан байна. Тааш нэг сонин. Гэхдээ ананас гэж бодоод идсэн ч гэсэн ананас амтагдахгүй байх юм. Ата гарын болд юм бах та. Гоё юм, гоё юм. Ананас нь ёстой гоё юм. Яагаад вэ, Монголын улаан ногоон улбар шар шар гэсэн юм зөөвөн өнгөтэй хатаамлууд байдаг ш. Тэрнтэй яг адилхан амттай. Тэд нар ананас юм уу? Өө, андуурсан биш үү манайхан, андуурсан биш үү. Peanut чинь энэ биш дээ. Тийм байлгүй дээ. Энэ чинь нөгөө cashew энэ тэр гэдэг байгаа энэ чинь байсан биш үү? За, дахиад идье. Энэ нь гоё юм байна. Энэ доторх бүх юм надад таалагдлаа. 10-аас 9.5 онооглоо шүү. Би би. За, дараагийн зүйл бол cookie. Бас chewy chips хой. Hershey тийм байна. Хөргөгчинд хийцэн байсан юм аа. Сүүнд дүрэхгүй идлээ. Жижигхэн шоколаднууд зооцсон байгаа биз. Гэхдээ голоороо бас дахиад ийм нимгэн шоколад авчрах байхгүй. Гоё гоё. Good. Жоохон ялуун талдаа. Энэ тэгэхдээ штэ. Энэтэй холбоотой та нарт инээдтэй юм хэлье. Монголд ийм Америк куки гэсэн яг ийм Америкийн дулбаа малбаатай нэг юм уртаа кукинууд байдаг штэ. Эд таны урт, тэгээ дотроос ийм олон юм юмнууд. Яг Америк куки гэж бичсэн байдаг лүү. Тийм юм байдаг штэ. Тэрийг би яг Америкаас нь хайгаад олоогүй штэ. Тэр scam үү? Тэр scam мөн үү? Тэрийг Америкт хайгаад олоогүй. Гэхдээ би тэрэнд бол үнэхээр дуртай. Тэр нэг тийм одоо энэ ингээд ингээ харахад энэ мөлгөр зүлгэр байгаа. Тэр чинь яг нэг юм гоё юм юм байдаг ч дээ, нэг юм харваас нэг гоё ингээ шаржигнамаар, саржигнах биш. Харваас нэг гоё байдаг штэ. А бутрамтгай. Окей. Бутрамтгай тийм бүтэцтэй болохоор тэр Америкийн куки бол аймар гоё. Гэхдээ би Америкт нь хайж олж чадахгүй байгаа. Америк биш юм болов. Энэ бол яг хуу дажгүй нэг юм. Тийм хэд дажгүй дажгүй 7.8 оноо. Та нарт нэмээд юу сонирхуулъя. Америкийн зайрмаг сонирхуулъя. Зайрмагууд нь ерөнхийдөө дандаа юм аваад ирье. За, зайрмагнууд нь дандаа ихэнх нь л ийм хувинтай ийм том томоороо зарагддаг. Ерөөсөө ийм ганцхан ширхэг ингээд зайрмаг уутлаад зарж байдаггүй. А тийм хэлбэртэй зайрмаг байгаа гэхдээ дандаа ийм сет дээрээ томоороо байдаг. Дотроос нэг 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 нэгээр нь гарч ирдэг. Яг ганцхан ширхэг тийм зайрмаг бол одоогийн байдлаар би бол олж хараагүй байна. Яг Америкийн. Дандаа иймэрхүү юмнууд байдаг. Энэ болохоор шоколадтай гүзээлзгэнтэй байна. Ингээд идсэн байгаа. Тэгээ нэг гоё юм одоо энэгээр бүр пиг дүүрэн ирдэ шүү дээ. Одоо ингээ харах юм бол энэ ингээ ормон байгаа зү. Бүр яг ирмэгээр ингээд энэ ямар ч хуурай мэхлэлтгүүгээр ийм гоёороо байдаг. За, энэ болохоор ийм шоколад юутай гүзээлзгэнтэй зайрмаг дээр ийм шоколадны өөр мөнүүдтэй зайрмаг байна. Cheers. Мм. Yummy. Йоо, ийм бөөн юмнууд идсэний ар талаас энийг идсэн ч аймар гоё шүү. Янз янз ёстой гоё. Зайрмагнууд нь гэхдээ ер нь аймар гоё за юу. Үнэхээр гоё. Ямар ч төрлийн зайрмаг нь ямар ч юм гоё. Энэний өмнө шоколадтай юм зайрмаг идээд дуусгацсан аймар агааз. Тэгээд тахч одоо таргалахгүй яах вэ нэр. Nice, nice. Мм, ёо ингээ идээд байдаг байхгүй юу? За боли боли. Үүнтэй аймар гоё. За, сонирхуулахад ийм байна. Зүгээр ганц нэгээр өмнө авцсан зайрмаг байгаа. тэрийг зүгээр барааг нь харуулъя. За, ийм ийм зайрмагнууд ингээд ганцаараа байдаг гэвэл байгаа. Гэхдээ энэ чинь ингээд дотор аймар олноороо нэг хайрцаган дотор идэх байсан байхгүй юу. Тэгээ үлдчихэд байгаа нь энэ байна. Хашийн идэж үзүүлэх үү? Яах вэ? Нялуурал, бялуурал юм л та. Хэцүүлэхээс. Энэ юм гоё сэндвичийн төрлийн. Би юм сэндвичүүд заримдаа аймар дуртай шүү дээ. Мм. Гайм гоё хазгал. Хүмүүс дургүй л дээ. Би бас дуртай. Мм. Гоё гоё гоё. Энэнээс гэхдээ яг нэгийг л идвэл гоё шүү. Мм. Мм. Гоё гоё. Гэхдээ 8.7 оноо. Биш энэндээ оноо өгөхөө мартсан шүү дээ. Энэндээ би энийг заяо яг ийм адилхан төрлүүдтэй нарцуулж өгч байгаа шүү. Тэднэрээс бол мя. Би 6.6 оноо өглөө. За энэ Киндерийн заримаг байхгүй юу? Нүгээр нь задлаа. За ингээ харах юм бол дээр ийм үр мөнөттэй. Хажуу талаас аймар гоё харагдаж байгаа. Ямар ч алдаа мадаггүй. За идье. Энэ одоо яг энэ хэсэг нь ингээд юм тусдаа заяа. Энэ ингээд яг хавагдаж байгаа. Энэ хатуу, энэ хатуу. Энэ зөөлхөн. Гурван layer тэй юм. Энэ муухай. Тэгэхээр гоё хүмүүс байж магадгүй. Юутай юм бэ те? Нэг ирээсэн шоколадан юмыг ингээд хатуу болгоцсон. Гэхдээ яг та нарын бодож байгаа тийм гоё ирээс биш шүү. За энэ хэсгийг тусад нь идэж үзэх. Энэ зүгээр л нялуун, маш нялуун, бүр үнэхээр нялуун. Энэний нэг авах юм нь печень гоё. Би нэг өмнө идсэн болохоор мэдээд байгаа байхгүй. Печень нь тусад над. Печень л гоё заяа. Энд би 10-аас 4.8 оноо өгнө. За энэ хартаа Lay's юм уу, Ways ч юм уу, Yays ч юм уу ийм чипс байна. Lay's мөн үү одоо ил үсэг юм байдаг юм уу? Оригинал гэж бүх юм ерөөсөө ориггүй юм байхгүй заяа. Мм. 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 Өнөөдөр идсэн хамгийн анхны давстай самарнуудыг тооцвол гоё шүү. Хоёр дахь идэхээр яагаад ийм аймар хэтэрхий их давстай санагдав? Бас чипснүүд нь аймар давстай эндхийн ихэнх. Энэ харьцангуй гайгүй. Яг харьцангуй гайгүй шүү. 6.3 оноо өгөхөд яг таарах юм байна. За өнөөдрийн snack маань ингээд энд хүрээд өндөрлөө. Хамт байсанд баярлалаа. Аль нь таалагдсанаа comment хэсэгт бичээрэй. Баяртай. Яг уу юу идүүлмээр байгаагаа бичиж болно шүү. Баяртай.